Монгол Улсын засгийн газраас эдийн засгийн аврах 10 их найдын төлөвлөгөөг хэрэгжүүлэхээр болсон. За энэ хүрээнд 2 их найд төгрөгийг жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд олгохоор болоод байгаа. Гэвч уг зээл нь жинхэнэ жижиг дунд үйлдвэр эрхлэгчид хүртэж чадахгүй шалгуурыг тавьж байна. Тодорхойлбол барьцаа хөрөнгөтэй 2019-2020 онд өр зээлгүй аж ахуй нэгжид олгохоор төлөвлөсөн. За энэ шалгуур нь жинхэнэ жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийг зээл авах боломжийг нь хааж байгаамаа. Эрүүл мэндийг хамгаалж, эдийн засгаас сэргэх 10 их найд төгрөгийн хөтөлбөрийг засгийн газар хуралдаанаар баталсан. За энэ хөтөлбөрийн хүрээнд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд жилийн 3% хүүтэй 3 жилийн хугацаатаар 2 их найд төгрөгийн зээлийг олгох юм а. За аж ахуйн нэгжүүдийн тодорхой шаардлагуудыг тавьж байгаа. Тодорхойлбол аж ахуйн нэгжийн орлогын албан дотроолоод нийгмийн даатгалын шимтгэлийн үр төлбөргүй байх заалт нь гол шалгуур юм а. Засгийн газраас танилцуулж байгаа мөн хэрэгжүүлж байгаа эрүүл мэндийн хамгаалалт эдийн засгаас сэргийх 10 их найд ийм цогц төлөвлөгөөг бид засгийн газар шинэ засгийн газар бүрдсэнээс хойш богино хугацаанд төлөвлөж хэрэгжүүлж эхэлсэн байна. За энэ дотор та бүхний энд дурдж байгаа 3% хүүтэй 3 жилийн хугацаатай ийм нэг зээлдэгчид 500 сая төгрөг хүртэлх ийм зээлийн хөтөлбөр хэрэгжиж эхэлж байгаа. За гэвч өнөөдөр бодит байдал дээр цар тахлаас үүдэлтэйгээр орлогогүй болсон аж ахуйн нэгжүүд ажилчдынхаа цалин хөлсийг дүнгэн дангаа өгч зарим нь орлогогүй болж татвараа төлж чадахгүй хуримтлалыг үүсгэж байна. За нэг хүрээлбэл аж ахуйн нэгжийн орлогын албан дотроолоод нийгмийн даатгалын шимтгэлийн үргүй аж ахуйн нэгжүүд тун ховор байна. За тодорхойлбол барьцаа хөрөнгөтэй 2019-2020 онд өр зээлгүй аж ахуйн нэгжүүдэд олгохоор төлөвлөсөн. За энэ шалгуур нь жинхэнэ үйлдвэр эрхлэгчдийн зээл авах боломжийг хааж байна. 2019 оны жилийн эцээр одоо татварын бол нийгмийн даатгалын өргөө байх хэвээр. Тэгээд 20 онд X тайл өгөөгүй байх хэвээр тий. Гэтэл одоо би өөртөө бас нэг судалгаа харж идэл энэ нийт аж ахуйн нэгжийн 77% нь 2020 онд X тайл өгсөн гэж гарсан байх юм. Тэгэхээр чин тэр 77% чинь одоо энэ зээл очихгүй гэсэн үг шүү дээ. Энэ бол одоо нөгөө нөхцөл шаардлага нь харахаараа тий. А гэхдээ одоо энэ чинь эргээд банкуудын холбоон дээр бол нэг журам гарах хэвээр. Тэр нь одоо өнөөдөр хүртэл гараагүй байна. Хэдийгээр засгийн газраас аж ахуйн нэгжүүдийг дэмжсэн бодлого хэрэгжүүлэхээр зорж байгаа ч жинхэнэ үйлдвэр эрхлэгчид уг зээлийг нь хүртэж чадахгүй. За өөрийн хүүсвэрээр олгож байгаа банкуудыг дэмжсэн бодлого болж хуурж мэдхээр байна. За банкуудын гаргаж байгаа 3% хүүтэй зээлийн зөрүү буюу 6% хүүгийн зөрүүг нь за улсаас дааж байгаа юм а.